shadow to my light. Did you feel us? Another star, you fade away. Afraid our aim is out of sight. Wanna see you. Манай орон цаг агаарын хувьд харцангуй тоосчлт хуурайшилт ихтэй байдаг. Ялангуяа өвлийн үйлрэлт бол агаарын бохирдлоос шалтгаалаад эмгтээчүүд, бүсгүүчүүд мань арьсандаа илүү их анхаарал тавих шаардлага гардаг. За, үзэгч таны арьсан тулгараад байгаа сивх, нөсөө, толб, мөн хамгийн гол асуудал болох наснаасаа одоо үрчих асуудал бол эмгтээчүүдийн хамгийн нэгдүгээрх асуудал болоод байдаг. Тэгвэл үзэгч та бүхэнд би Солонгос улсад үйл төрлөгцөн Paris Cosmetics-ийн 5 Days Snow бүтээгдэхүүнийг яг одоо санал болгох гэж байна. Энэхүү бүтээгдэхүүн өнөөдөр үзэгч та бүхэн хэрэглэснээр за ямар нэгэн нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагагүйгээр өөрийнхөө арьсанд тулгараад байгаа бүх асуудлыг нэг дорн цогцоор нь шийдэж чадах юм аа. Ингээд үзэгч та бүхэн би бүтээгдэхүүнийхээ дэлгэрэнгүй мэдээллийг туршилтын хамт хүргэе. Wilmed компани охин компани Paris Cosmetics нь өөрийн нэрийн гол сайхны бүтээгдэхүүн болох 5D цасан цагаан витаминыг үйлдвэрлэн олон зүүн хэрэглэгчдийн талархлыг хүлээсэн бүтээгдэхүүн болоод байгаа лээ. Бид амьдарч байгаа нийгмийн дагаа сүүлийн жилүүдэд химийн орц найрлагатай гол сайхны бүтээгдэхүүнээс татгалзан цэвэр ургамлын гаралтай бүтээгдэхүүнийг сонгож хэрэглэх болсон. Үзэгч та бидний санал болгож байгаа 5 Days Snow брендийн 3 төрлийн бүтээгдэхүүнийг сонгож хэрэглэснээр та өөрийнхөө арьсны бүх асуудлыг хурдан хугацаанд өөр ямар нэгэн бүтээгдэхүүн нэмэлтээр хэрэглэх шаардлагагүйгээр бүрэн шийдэх боломжтой боллоо. Энэхүү бүтээгдэхүүн нь Монгол орны цаг агаар Монгол хүний арьсны онцлогт тусгаалan зориулсан учраас 5 өдөр хэрэглэсний дараа та үр дүнг нь шууд мэдрэх болно. 5 Days Snow 3 төрлийн бүтээгдэхүүнийг үзэгч та бүхэнд тусгаалan танилцуулъя. Таван өдрийн үрчлээний тос. Энэ нь таны нүүрний арьсны үрчлээ ихтэй газрууд болох нүдний доод зовх, дух хэсгийн үрчлээс, уруулны хоёр талын үрчлээсэнд илүү хурц төрсний дараа шууд арьсыг өргөж өгөх үйлчилгээ үзүүлнэ. Бүх насныхан зориулсан учраас та заавал үрчлээ үүссэн хойно нь биш, үрчлээс үүсгэсэн нь урьдчилан сэргийлж хэрэглэж болно. 100% ургамлын гаралтай учраас чийгшлээ удаан хадгалж, арьсны гүн үрчлээсийг багасгаж, хялгасан үрчлээсийг бүрэн арилгаж өгнө. Five Day бүтээгдэхүүнийг хэрэглэж үзлээ. Надад маш их таалагдлаа. Богинохон хугацаанд үрчлээсээ тэнэлгэж хялгасан үрчлээг аягүй гоё өргөж өгд юм байна арсыг. Тэгээ бүсгүйчүүд нь яралтай ярсан үедээ хэрэглэхэд маш тохиромжтой бүтээгдэхүүн байна. Арьсан маск. Хайрцагтаа 5 ширхэг савлагдсан бөгөөд энэ нь 1 сарын хэрэглээ болно. Арьс чийгтэй байх тусам гадны сөрөг нөлөөтэй бодисууд түүний төрөлхийн хамгаалагч давхаргаар нэвтэрч чаддаггүй. Агаарын бохирдол нь нарны хит ягаан туяатай адилгүй. Өдөр шөн гадаа дотор өөрчлөгдөггүй тул та арьсаа үргэлж хамгаалах хэрэгтэй. Үүний тулд та 5 Days Snow арьсан маскыг хэрэглээрэй. Энэ нь таны арьсыг цасан цагаан болгож, маш сайн цайруулахаас гадна арьсыг тайвшруулж, чийгшүүлж, түүнийгээ удаан хадгална. Гелийн материалтай учраас арьсанд маш сайн алдаж, бүх хэсэгт нь хурц үйлчлэнэ. Snow витамин. Энэхүү витамин нь таны арьсанд шаардлагатай амин дэмийг өөртөө агуулсан бөгөөд B6, B12, Е амин дэмээр баялаг таны арьсны залуу насны гоо үзэсгэлэнгээ удаан хадгалахад тань туслана. Мөн хялгасан үрчлээг арилгахын цайруулж, гүн үрчлээг бүдгэрүүлэн удаан хугацаанд арьсанд чийшилвэгч амин дэмээр тэтгэж өгч, богино хугацаанд танд гайхалтай үр дүн үзүүлнэ. 20-с дээш насны бүх хүмүүс хэрэглэж болохоос гадна нэг хайрцаг нь 2-оос 4 сарын хэрэглээ болно. Paris Cosmetics-ийн өндөр үр дүнтэй 5 Days Snow бүтээгдэхүүн нь цэвэр ургамлын гаралтай учраас таны арьсанд ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлэхгүйгээс гадна та яг одоо залгаарай.
Ингээд үзэж та бүхэнд нэг сайхан мэдээг нэмж дуулгахад 5 days snow тэгтгэх юм маань маш өндөр үр дүнтэй гэдгийг үзэж та бүхэнд өнгө сая харлаа. Тэгэхээр үзэж та бүхэн яг одоо яаравчлан цахиалаарай. Цахиалгын утас 72525.